Монгол банк өнөөдөр алтыг маш өндөр үнээр буюу олон улсын зах зээлийн ханшаар худалдаж авдаг гэж ийм мэдээлэл байдаг. Энэ алтнаас ер нь татвар авдаг юм уу? Бусад орнуудад энэ алтнаас татвар авдаг, алтан дээрээ маш их хяналт тавьдаг ийм асуудал байна. Энэ коронавирус гэдэг энэ өвчин дэгдэж эхнээс хойш Монгол банкнд ер нь хэдий хэмжээний алт тушаагдсан тухай мэдээллийг бас тийг сонсъё гэж бодож байна. Хоёр дугаарт нь энэ өдөрт Монгол банк валютын ханшийг зарладаг. Тэгвэл ер нь энэ валютын ханшийг яг юу үндэслэж одоо тогтоодаг юм бэ? Миний бодлоор болов энэ валютын ханшийг 8 шаргаг гээд энэ нэг чэнжүүдийн зах тогтоодаг гэж би ойлгоод байгаа юм. Энэ 8 шаргаг гэдэг энэ валют сардаг ийм газар Монгол улсаас өөр байдаг юм уу? Энэ дээр үед Оросд биднийг явж явахтал энэ тийм валют сардаг гэж байгаа. Энэ валют зарах энэ үйл ажиллагаагаа арилжааны банкуд Монгол банк яагаад зохицуулж болдгүй юм бэ? Энд одоо их сэжигтэй зүйлүүд байгаа гэж би бодож байгаа юм. 8 шарга дээр ингээд очихтал тэнд л одоо валютууд тэдээр солино ингэнэ гээл энд одоо Монгол банкны хүмүүс холбоотой байдаг гэсэн ийм мэдээлэл байдаг. Тэгвэл энэ зүйл батлагдаагүй. Тийм учраас энэ 8 шарга энэ ламбардар энэ валют арилжаалдаг асуудлаар ер нь зогсоох юм боломж байдгүй. Ер нь өнөөдөр Монгол улс сарал жагсаалтанд орсон нэг асуудал бол энэ банк санхүүгийн байгууллага түүнтэй холбоотой энэ далд эдийн засгийн асуудал гэдэг ийм асуудлыг их яриад байгаа шүү дээ. Энэ талаар би нэг тодорхой хариулт авъя гэж бодож байна.